Өнөөдөр амралтын өдөр. Яг одоо үзэгч та хайртай хань халамжит гэргий халуун гэр бүлээрээ энэ өдрийг өнгөрүүл гэж байгаа. Эрхэм үзэгчтэнд цав цагаан цастай дуун өвлийн хүйтэн цаг айчлан ирсэн ч алтнаар амьдралд гийсэн аз жаргалтай өдрийн минь хүргэе. Хүн гэдэг хүсэл мөрөөдөл хүч хөдөлмөрөөрөө амжилтанд хүрч ар гэр аанд найз ард нөхөд дунд амьдрна гэдэг сайхан. Хин сайн хөдөлмөрлөн түнд аз жаргал хаалгаа нээн гэдэг эрхэм үгээр энэ удаагийн дугаараа эхлүүлж байна. Айл бүрийн хоймирт залрах цэнхэр дэлгэцээр тань бид энэ удаад улс их орныхоо хөгжил цэцэглэлтэнд гар бий хүчин зүтгэж яваа. Залуу банкир гэгдэх Монгол улсын сангийн дэлгэцээд чулууны ган хуйгийг дүү ган тулгын хамт урин оролцуулж ажил амьдрал амралт чөлөөт цагийг хэрхэн өнгөрүүлдэг. Саны спортоор дунчиг гарамгай гулгадаг болохоо харуулсан ах дүү хоёрын дунд явуулсан тэмцээн уралдаанд хэрхэн оролцсны үзэгч та яг одоо хүлээ авсан уу? Сайн мэцэн үзэгчтэй амралтын өдрийн айдахтай сайхан өнгөрүүлж байна уу? Үзэгч та бүхэндээ Sky Resort бас мэдчилж байна. Тэгэхээр манай энэ хүү нэвтрүүлэг маань бол амралтын утгаараа бид Sky Resort-тай хамтран бэлтгэн өргөдөг үлээ. Тэгээ манай өнөөдрийн хүндтэй зочид бол Монгол улсын сангийн дэдсайд ган хуйг маань за дүгийн хамтар оролцож уралдаан тэмцээнд итгэвтэй оролцоод мөн амттай яриа дэлгэх байгаа. За сайн байна уу та? Сайн байна уу? За амралтын өдрийг айдахтай сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан өнгөрүүлж байна. Тэгэхээр та бас ингээд нэвтрүүлэгт оролцох цаг зав гаргасан гэдэг маш их баярлалаа. Тэгээд дүүгийнхээ хамт оролцсон гэж байна. Тэгэхээр уралдаан тэмцээн зохион байгуулна гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгээд өрсөлдөхөд бэлэн нөөдөг чинь. Петерч одоо багасаа одоо 37 8 жил дандаа өрсөлдөлт явсаар гал ирсэн шүү дээ. Та ер нь ихээсээ яг хідүүлээ вэ? Гурлаа. Айлын хиддэг хүм хүүхэд вэ? Өөрийгөө танилцуулъя. А би энэ гэрүүлд одоо 3 ах төвийн дундхан. Чулууны ган тулга тэнгэрүүл тавлаа байдаг. Би бол 2 эрэгтэй дүүтэй. 4 хүүтэй. Манай тулгайгийн дуу бол харин 2 охин байд. 16-атай, 6-атай 2 охинтой. Тэр талаараа тулгаа маань бол бас жоохон манлалал яваад байгаа. Тэгэхээр манайхаас жилийн дөрөвлөлтэй, эрт суур амьсгалтай ийм нөхцөл бид нар амьдардаг. Тэгээд үүл бас нөгөө идэрсэн хүүтэнгээ тэр тусмаа зарим нэг хүмүүс нь салхи агаарт гарах нэг хомс байдаг. Тэгэхээр спортоор хэрэг хичээлдэг вэ? Тэгээд та бидний арталтаас ингээд хүүхэд залуучууд маань тийм ингээд амралтын өдрөөс ингээд Sky Resort дээр ирээд ингээд сайхан амардаг юм байна. Энэ л дээр бидэнтэй үзэл бодлоо олцооч. Ер нь спортыг бол аль багасаа бид нар одоо бүхэл төрлөөр нь хичээлж сонирхож оролдож ирсэн. Бид нар нийслэлчүүдийн хувьд бол одоо чөлөөт цагаараа зөвхөн одоо гэртэ зургт үзээд хаяа нэг хандгаад явчихдаг гэсэн бол одоо энд хөөх сухтайгаар яриад байгаа сайхан цан чараар уулах тийм цаг боломж гарч байгаа тул төлөх байртай байдаг. Одоо 3 дахь жилдээ тийш ярьж байгаа. Танай гэрт спортоор хамгийн тэргүүлэх нь яг хин бэ? Спортоор одоогийнхөө хоёугаа мал тэргүүлж байгаа та. Жишээ нь одоо 3 дахь жилээ хичээлж байгаа хувьд бол чамлалтгүйх амжилт гаргаа явж байгаа. 3 жишээ би чи 2003 оноос эхлээд анх Оросод очиж голгож ирсэн. Цанаар. Бүр баг багт бол гүйлтийн цанаар болгодог байсан. Тулгаа бидэд түрүүн би хэлсэн ер нь багасаа тэгэл бүхэл спортоор хамт хичээлдэг. Аав ээж авчиж секцэн бүх юм хамт оролцдог. Тэгэхээр дугуун унсан ч уралдан бүх барилдсан ч уралд одоо тэмцэлд нь машин барьсан ч гэсэн одоо хорондоо уралдаад ингээд тэгж явсараагаал өдөө өрсөндээд яг хөө мэдээж яриг одоо амдрал бол өөр олон сайхан тийм сала замуудыг бий болгодог хүмүүс тордорно сонголтойгээ явдаг. Та бид хэд ч гэсэн толгой өтөрийн хувьд бол ингээд өөр өөр бас тодорхой хэмжээний спортуудыг сонирхоод сүүлийн хэдэн жил хоёугаа сонирхож байгаа спорт нь арай илүү олон л та тийм дуу спорт цаан конки гэдэг тэрүүгээр ялч гэлээ одоо. Яг би бол араас нь бас яд дотхоо бас үзгээ явж байгаа. Тэс залуу байна. Тий, нас арай залуу. Юу нээр спортын хувьд бол яг өнөөдөр өвлийн спортуудаар бол бүхлээр Монголд хийж болдгийн бүгдийг л одоо хийхийг оролдож байна. За харзан тал орч үзэг юм байна да. Юуний хувьд 100 бол харин сонголт бол нэлээ их болоо явчихдаг шүү дээ. Тэгэхээр цаг нь болохоор танаа энэ нэвтрүүлгээр 100 бас гольфийн талбай дээр ч юм уу, мотоцикл дээр ч юм уу, хөлмөгийн талбай дээр ч юм уу бас уулзч ярилцах боломж гарах байх гэж найдаж байна.
За тэгэхээр биднийг бол олон сайхан тэмцээн оролтоон хүлээж байна. Би та хоёртай ярилцдаа бол маш гоё үзүүлбэрүүдийг манай үзэгчдэд үзүүлэх юм болоо гэж бодлоо. Уулын цанаар гулгах дуртай. Аа, гүлтийн цанаар бас би өнөөдөр гулгана гэж бодож байгаа. Сайхан хөлрүүлээд бүх биенийх бүйнд ачаал өгчдөг. Аа, дагнаад хичээлж байгаа бүр ингээ нарийн юмнууд гэвэл хөлн бөг карате, кёкушин карате гэдэг ингээд спортууд байна л да. А энэ бол зөвхөн хобби, сайхан амрна. А хүн бол өөрөө нэг химороо сэргээ нэг монголчууд ярьдаг шүү дээ. А барууныхан бол unwind одоо зарим нэг ингэдэг нэг бий болсон бие доторх төвчрлээ арилгах, адреналин аялгаруулах гэдэг нэргээ ярьдаг. Тэгэхээр энэ хурдтай буух бол нэг талаас нь бол нэг тодорхой хэмжээнд айцыг төрүүлээ. Хүний биед бол тэр адреналин гэдэг зүйлийг бол ялгаруулдаг. А нөгөө талаас нь бол энэ чи бие дээр хөлтөр бол асар их хэмжээний ачаал бууж ирдэг. Тэгээ та нар ингээ өөрсдөө харах бах. Би бол одоо 80 кг хүн гэхэд энэ цанаа энэ бүх тоног юмнуудаа өмсөд нэг 90 кг болоод ингээ тоош ингээ бууж яхад бол тэр бууж байгаа одоо нэг 50 км хурд хурдаар миний жин үржигдээд нэг хөлн дээр энэ эргэлтийг бол хийхэд одоо 300 400 кг ачаал нэг хөлн дээр ингээ нэг эргэлтэн дээр л бууж ирдэг. Тэрнгээр бол хүн бол бас нөгөө биеийнхээ чилээ гаргах тийм сайн давуу талтай. За та бас үзэгчдэд нэг зүйлийг уриалаад гурлаад тэмцээн оролтоонд оролцоод тэр сайхан үзүүлбэрүүдийг үзье гэж бодлаа. А өөрөө хэлэхүү те. За тэгээ монголчууд ингээд мэдээж ажил хийж байгаа өнөөдөр зүгээр залуучууд бидний хувьд ч гэсэн ер нь бол их их хийж бүтээх юм он жилүүд урд байгаа. Тэгэхээр мэдээж ажлын ирээр хажуугаар нь бас гэр бүлд цаг цаваа гараа зарцуулаад ингээд өөрсдийнхөө одоо би эрүүл мэндэд бас тодорхой хэмжээнд анхаарч явах нь бол ялч зүг өө. Тийм болохоор одоо залуучууд маань ингээд цагаар сайхан байгаа дэр ингээд санаараа болгосаа гэж уриалмаар байна те. Би уриалчгүй. Ялтын төлөө эцсийг хүртлээ. За баярлалаа. Одоо бүгд хамтдаа сонирхолтой тэр үзүүлбэрийг үзэх болно. Тэгэхээр яг одоо өдөө үлбэртэйгээ хамтгаар үзэгчтэй. Ингээд сайд ган хуяагаа дүүгийн хамт тэмцээний эхлүүлэхийн тулд хувцас өмсөж хэрэгслээ аваад тунчиг хурдан гарцгаалаа. Үзэгчтэй бид яг одоо агаар элитэн дээрээ суучаад байна. Тэгэхээр өнөөдрийн манд дугаарт Монгол улсын хамгийн дэд сайд ган хоёр манд дүүтэйг оролцож байгаа хүлээ. Яг ингээд надад таа яагаад ч ингээд агаар элитэн дээр их гоё тий. Хоёр хүүхэд автаа ч юм уу Монгол улсын хөгжлийг магадгүй ийм болно гэж төсөөлж байна. Мөрөөдөл бол мэдээчэрэг тодорхой хэмжээнд бол байсан баг. Гэхдээ яг өнөөдөр 2012 оны өвөл одоо ийм сайхан газрыг манай нэгэн мундаг эсвэл нөхдөл нийлээд байгууллаа хөх залуучууд ийм сайхан амарх боломжийг бүрдүүлнэ гэж бол бодож байгаагүй. А энэ бол хөгжил бол яг ингээд гинт санаандгүй байдлаар ингээд ороод ирд юм байна. Өнөөдөр эрхүүд очиж болгодог байсан зав болцоогоор ажлын хажуугаар бол Европ төрж ахта санаар болох тийм болцоо байдг ус энэ ийм зүйл Монголд болно доо гэж ер нь баг одоо арийн үед багхгүй дээ л гэж боддог байсан. Таны хувьд бас ямар өөр хөдөлгөөн байсан? Миний хувьд ч гэсэн адилхан. Бид нар ч одоо өмнө баг цагт ажиллаж байгаад эрхүүл очиж одоо сий тав талаар амардаг байсан тий. Одоо нэг юм олон дээр биш. Бид одоо зүгээр 2-3 жил энэ төр төсөл хийгээд хэрэгжиж байгаа нь бид нар бол маш баяртай байдаг. Тэгэхээр чөлөө цагаар бол ер нь тэгэл нашаал эрхийг хүсдэг тий. When it snows, 그렇게 사랑은 맞죠. 자, 어쨌든 어떤 비제가 하나씩 이제 벌써 이제 나한테 스토리를 내가 다 올렸지. 근데 반대 사이드가 되게 생각하다 왔어. 요즘 야무 파티 제발 나도 그렇지 좀 잡지네. 자, 어떻게 해야 됩니까? 이게 2로 기차가 가라 했던 데 3 болоо 같은 거 가라 했던 데 나라 차가 좀 좀. 야, 바로. 아, 되게 되게 돌아갈 때 내가 10 톨지 오는데. 이제 다 그렇게 두려 죽게 됐대. 네, 어서 야원. 어서 그 담다 연들이 먹습니다. 다 그렇게 죽게 됐대. 어비 부리. 아하. 자, 그 우지다. 그들 함께다. 아, 베렌더 우지다. 막고 희는 두루 잡지. 아, 하나 잡지. When it snows. 그렇게 사랑은 맞죠. Be with me. 하얀 눈처럼. One day when
тэгэхээр үзэгчтэй гараан дээрээс бол ахтай хоёр маань хөдөлсөн байгаа. Тэгээд сангийн сайд ган хоёуг маань бол нилээ сайн гэж өөрөө хэлсэн байна. Тэгээд яг баринтгийн орж ихэн бүгдээр хамтдаа харцгаая. Тактик хэрэгсэн. Нэг хоёроо байл гарсан. Тэгээ яварч байсан түрүүнд гарлаа. Тэгээ баринд бол хоёрт орж ирлээ. Тэгээ хоёр мэдчих тийм муу үйлч шүү. Мөнгөн медаль шүү. Тэгээ таяг яаж хэрэглэхээр юм нэг хувийн нэг юм байх шиг байна. Тэрийгээс үзэгчтэй оолцож. Гэхдээ энэ зүгээр л юу шүү. Яаж болгох тэр техник хэсэл болно шүү. Тулгаа маань бол саяхнаас ингээд ихэлдэл байна. Цаг гарахгүй. Бас нэг оролдоогүй. Тэгээд одоо ихтэй нааг нүгүүлтийн санаа төрүүлнэ гэдэг байгаа шүү дээ. Би одоо та нарт энэ кар дээрээс нэг бууж үзүүлээ. Спортоор тунч сайн хичээлдэг бололтой. Гэр бүлийнхэн дундаа хамгийн олон зүйлийг манлайлан сурдаг болохоор дүүнэрэнч үлгэр дуурайлал авдаг гэсэн. Яг гүлтийн санд руугаа явж байна тийм ээ. Гүлтийн санд дээр зогсож байна. Гүлтийн санд хичээл ер нь 7 хоногийн хэдэн өдөр ирж хичээлдэг гэх юм уу даа. Анх удаага. Тийм төрөө жил 4 сард Швейцарын Сакборыг сотд болдог. Ингээд энэ марафонд орхолсон. Дэлхийн залуу мандалагч болоод. Тэгээд дэлхийн залуу мандалагчнаар орно гэхлээр би бас очиод ороод 4 хоног суралцаад тэгээд марафонд нь 21 км гүгээд 2 цаг 55 минут гүйсэн. Тэгэд хурж ирсэн. Энэ жил би 42 км-ийн гүйнэ гэж бодож байгаа. Тэг өнөөдөр эхлээ ингээ бэлтгэл эхэлж байна. Өнөөдөр нэг харцсангүй хүүтэн тэгэд яг одоо юус гэж хэлэх бол 4 үс эхэлсэн үед л да. Бэлтгэнд тий орж ийл да. Өнөөдөр хасах 30 байна, гоё байна. Тэг чи сайн даа, тэмцээн оролцоо маань үргэлжлүүлээд за өөрийнхөө бас чаддаг зүйлийг үзүүлж байна. Тэгэхээр яг ийм спорт хичээлдэг ахтай гэж байна, гоё юм шүү. Гоё яг ер нь зугаатай шүү дээ. Манай бол ер нь айгуу тийм ээ, энергитэй, ямар сайн байд дээр үгүй. Манай зүрэсэл цаав байна гэдэг. Тийм зүрэсэл манай одоо дуусчгүй батарей гэдэг нэр өгсөн. Тэгэхээр ер нь нэлээ энергитэй. Лагаад явах бас ирчихвэ цаав. Өөрөө ч гэсэн. Лагаад бас чамгүй спортоор хичээллэх дуртай болж гинөө. Тий, гоо яг дөрөв бас хийжсэн. Ер нь манай аавч өөрөө бас янз бүрийн спортоор хичээлдэг байсан. Парашютаар болдог байсан. Мотын спорт их хархаат юм байсан. За энэ яг энэ кросс цамдэр ч гэсэн их явддаг байсан. Өдөр яг багаас нь спортоор, янз янзын спортоор хичээллүүлсэн. Тэрнийх нь бас нэг ач тус байдаг л багтаа. Тэгээ ч юу нэг төр өсөйг үүтгийг үл ажиран явж байна тийм. Тэгээ үүтгэж гэж үзэхгүй шүү дээ. Тэгээ үүд бол ер нь явна тийм. За тэгвэл одоо яг очих цэгтээ очиад гоё үзүүл түрдээ үзүүлье. Гадаа хүүтэнч бидний спортын тэмцээн уралдаан үргэлжилжсээр уламж өрсөлдөөнтэй болж хэрхэн үзүүл бүр үзүүлэх бол хамт та харцгаая. Say
одоо хэрэгсэл гэх юм бол маш олон зүйл дээ тий. Мэд өндөр нь болохоор тохоогоор багч шүү дээ. За тэгэхээр энэ бол хөнгөн багч шүү дээ. За энэ бол гүлтийн кросс гүлтийн цаны тайг гэж байна. Кросс гүлт нь бол дотроо хоёр янзтай байдаг гэж хэлсэн шүү дээ. Тэр нь бас нэг харилцан өөр өндөртэй багч шүү дээ. За ерөнхийдөө бол мөрөөр мөрний хэмжээнд байх ёстой гэдэг нь тайгын. Тэгэд тайгынх нь энэ доотлын энэ одоо энэ үзүүрийг харсан ч гэсэн өөр байгаа биз тийм ээ. Энд чинь ингээ уртаа. Энд чинь дандаа хойм чирэгдэж явдаг учраас ингээ урталтай ийм үзүүртэй байдэг. Өнөөдөр миний тэр уулан дээр суудаг цан бол энэ байж байна. Гутал нь бол том данхаасан пиавер одоо хүнийг энэ шилбээр нь бол сайн бариад гулгадаг ийм хүчтэй бэхлэгтэй хүнд энэ ирмэг нь эрт ийм цан байдаг бол богнохон одоо миний мөрөөр татчихаач. А энэ бол одоо кросс гүлтийн цан. Тэгэхээр бол үндсэндээ одоо надаас илүү урт тгсэн мөртлөө богнохон ирмэг واخхгүй пиавер пиаврын ийм одоо энэ ч нэ төмөр ирмэг واخхгүй зүгээр одоо энэ гүлгэр тийм яролтой ийм цан واخ жишээтэй. Тэгээд бэхлэгэн нь бол хэлбархан аль болохоор хөнгөн байна. Энэ гүлтийн цан учраас. Тэгэхээр ялгаанууд бол ийм байгаа. А энэ цан нь болохоор нөгөө классик загварын цан учраас классик гүлтэр идэг гүлдэг цан учраас бол энэ яролтой юм арзаартай яг энэ гол дээр. Ягаад гэвч юу нөхөөр энэ цан бол газраас салахгүйгээр нөгөө хоёр одоо хоёултаа ороод гүөхөд эргээд нөгөө хүн түлхэхэд бол энэ эргэж хоошо ухрахгүй тулд бол ийм арцгар ярол гол дээр ийм арцгар байдаг. Гэхдээ энэ бол урагшаа гулах боломжтой хоошо ухрахтай энэ садаа болдог. А мэдээж хэрэг энэ дээр бол бас нөгөө цасан дээр голгодгүй болгодог тийм тос дээрээс нь түрхээд ингээд гүйдэг гэж над хүмүүс тайлбарлаж байна. За. Шалан төрлийн хэд юм шүү дээ. Та юу яах юм бэ? Олимпиад оролцох юм уу? Тэгээ олимпиад би хэлсэн шүү. Одоо марафонд очиж оролцсон. Гүйлтэл. Тэ. За. Амьдралын зөв хөвшилд алхам алхмаар бүрхийн тул үзэгч та амралт чөлөөт цаг үр бүтээлтэй өөрийнхөө эрүүл мэндэд ач тустай. Аз жаргалтай өнгөрүүлж байхыг яг одоо үеийн хөтөлбөр урайлж байна. Хайшин тавилгүй яг одоо хэрэгжүүлэрэй үзэгчтэй. За яг одоо үеийн хөтөлбөртэйгээ хамт байгаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай үеийн хөтөлбөр Sky Resort-оос үзэгч та бүхэндээ хүрч байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн зочид бол Монгол Улсын сангийн дэд сайд Ган Хуяг ах маань за дүүтэйгээ хамт оролцсон байгаа. Чад тагмынхаа бүгдтэйг биш нэг зах цухаас нь үзүүлсэн л тээ. Тэгж байгаа. Аг байсан бол үзүүлэх үү. Яг хөө тэгээд цаг сайхан уран дулаан цаг ирэхлээр өөр хийдэг юмнуудаа үзүүлж бас болох юм аа түрүү хэлсэн. Миний айдал бас яг хөө сонирхтой хичээлдэг хичээлэгч байхдаа зүгээр сонирхтой зүйлс их байдаг. Тэгээд тэр нүүл зуны цагт хаврын номор гэлтүүл янз янзын өөрхөө сонирсан зүйлүүдийг л явуулдаг та. Тэгэхээр чи тэгээд бид нараас үйл хийдий байсан гэсэн та нэг өөртөө цаг зав гаргаад тийм ээ гэр бүлийнхэндээ цаг зав гаргаад нэг сайлах агаарт утаанаас жоохон хол байгаарэ гэдэг үднээс энэ хүн нэвтрүүлгээс Sky Resort-о хамтран бэлтгэдэг л дээ. Тэгээд бас нэг нэвтрүүлэг манд дуусах юм төгчээд тэгээд нэг бяцхан тэмцээн явуулт юм аа. Тэгээд би энэ удаад хошин асуулт тавих байлаа гэж одоо нэг зүйлийг бидний бодлоо л да. Яг хоёр эрэгтэй эрчүүд манд аралж байгаа учраас нөгөө 32 цаанлах байдаг шүү дээ тийм ээ. Цаанлах тийм. Би шилийн сайн ир валж гэж хэлдэг шүү дээ тий. За энийг одоо яг алтан хэлэлэндээ хин хамгийн хол зөв амьсгаагаа авч хэлнэ. А за тэр хүн манаас бас нэг авьяасаа үзүүлж ингэж дүүний. За яаж хэлдэг үлээ тэр чинь за. Яг нэг амьсгаа авч аваад би шилийн сайн ир болж 32 цаанлахыг нэг амьсгаагаар тоолё. Нэг сайн ир хүн болж байна тий. Тий. За сайн бэлтж аваад тэгээд тэгээд нэг цаанлах 2 цаанлах байлгүй дээ. За яг бэлтгэв. Арай аюугаараа. Залуугаар арай жирэх нь хурд юм аа. За тэгээ. Би 1 цаг ир болж 32 цагаанлах 1 цагаар 1 цагаанлах 2 цагаанлах 3 цагаанлах 4 цагаанлах 5 цагаанлах 6 цагаанлах 7 цагаанлах 8 цагаанлах 9 цагаанлах 10 цагаанлах 11 цагаанлах 12 цагаанлах 13 цагаанлах 14 цагаанлах 15 цагаанлах 16 цагаанлах 17 цагаанлах 18 цагаанлах 19 цагаанлах 20 цаг 21 цагаанлах 22 цаг. Бат нэг авчлаа тэгээ. Авчлаа шүү дээ. Я бид хэвчтэй мэш учраас тэ. За дахиад нэг үзэх үү? За 21 өрсөл. За яг дараа нь үзээ та. Одоо хоёроо. За. За амсгаа айсаа авах хэрэгтэй. Санах хэрэгтэй. За гэж. Ли. За.
Замаа эхлээд гинт хэлцэн болохоор манай хоёр одоо оролцогчд маань зүгээр байхад 32 36 хүртэл явчихтай. Тэгээ одоо хаалаа малгаа шингэлэг болохоор чи одоо хүн бахан гүйлэг зүүлгэж байгаа дараа нь хамгийн хэцүү даалгавар сүлдний болж штэ. Энд чи өстө амргуу даваа байна. За би нэгэн сайн яр болж 32 цагаан лонхыг нэг амсгаар толёо. 1 цагаан лонх, 2 цагаан лонх, 3 цагаан лонх, 4 цагаан лонх, 5 цагаан лонх, 6 цагаан лонх, 7 цагаан лонх, 8 цагаан лонх, 9 цагаан лонх, 10 цагаан лонх, 11 цагаан лонх, 12 цагаан лонх, 13 цагаан лонх, 14 цагаан лонх, 15 цагаан лонх, 16 цагаан лонх, 17 цагаан лонх. За за. За. Хилгий хичээлээ. 21-д ялчуулаа. Сүүлдээ цанх холоо явцсан. Тэгээ 22 хийчихлээ. Надаг бол яг нэг тэмцээн дээр яллаа. Тэг нэг тэмцээн дээрээс яллаа шүү дээ тий. Яллаа тий. Одоо заавал 32 үзээ явах хэрэгтэй тий. Ер нь бол ялчлаа одоо тий. Ер нь бол 32 толчноо толчно тий. Тийм ээ. За тэгээ баярлалаа. Өнөөдөр цаг зав гаргаад хүүдэн гэсэндээ бас өөртөө хийж чадах зүйлийг үзэгчтэй бас үзүүлэн баярлалаа. Тэгээд ер нь манай нэвтрүүлгийг амраад иж байгаа үзэгчтэй зориулдаг учраас гэр бүлийн аз жаргал гэж яг та бүгдийн хувьд яг юу вэ? Гэр бүлийн аз жаргал мэдээч хэрэг хоёр дотны хамгийн хайртай хүмүүс маань бүгд эрүүлэнх дор дорных нь ажил үйлс нь бүтэмжтэй, сэтгэл нь ханамжтай. Тэгээд ингээд нэг хаяа нэг сайхан мэгнэт ширээ тойрд суугаад би өөнийхөө амар мэндийг мэдээд ээж эхнэр хүүхдүүд нь тэндээ ингээд одоо бужигналтад суух одоо надад бол их сайхан байдаг. Дүүнэр маань ер нь бол бид нэр бас тийм хойр дотно байхыг ямагтчихэдэг. Манай хоёр дүү ган тулаг ган зэрэг хоёр бол ямагт намайг дэмжиж бүхэл талаараа одоо түшиж ирсэн. Тэгэхээр тэр нэг гэрүүлийн өөрийн доторх тэр халуун дотно уур амьсгал намагч гэсэн ямагт одоо альч ажлыг бол барьж аваад хийхэд бол хурцлж зориг хүчийг бол өгдөг. Тэгээд өнөөдөр гадаадад төр хугацаагаар суугаа ээжтэй эхнэртэй хүүхдүүдтэй дүүнартай хайртай бүхий л одоо хүмүүстэй одоо энэ завшааныг ашиглаад бас хамгийн сайн сайхныг хүсээд та бүгэнтэй бүгдээр нь ч маш их хайртай шүү. Та бүхнийхээ одоо хайрыг ч гэсэн би дааж явахыг хичээж явдаг шүү гэж хэлж. За. Тэр ер нь гэр бүлэрээ яг ингээд одоо илдэг шүү дээ хамаатан цаг нараа ч юм уу ингээд сардаа ч гэдэг юм уу 7 хоногтой ч юм уу яг тэгж цоглордгоо танайхан. Манайх ер нь тогтмол цоглордгоо. Тэгээ манай ээж ээжиндээ цоглорно. Ээж маань сайхан хоол хийн. Хоол хийчихэд бид нэр гадуудна. Тэг өдрийн цанаар ирээд нэг сайхан хоол идэх гэхэд ер нь 7 хоногт 2 3 байн уулзна. Тэн цоглорно. Тэг тулгааг эсвэл унтчихт нь чи босоо нэг сайхан мах гаргаж ирээд төшөглөөд нэг сайхан хоол ийж тэр өргөччин ч төрүүжлийн ганц хоёр одоо хэрийн бага юм биш үү? Тэрийгэ бэлтжээ гэх. Тэгэд найз нөхдөд аваад хүүхдүүд аваад очиж суучих. Би энэ дээр их очно тий. Би энэ дээр очно амран сайхан тий. Хоолун тий. Эхнэрүүд маань сайхан хоол хийн. Тий. Тэрийг бол амталж идэх бол бид бүгд дуртай. Амталж идэх гэснээр ер нь гарын тань хоол яг юу вэ? Тэгэл нөө нэг дандаа цаг завгүй байдаг хүмүүс чинь галтгоондоо суугаад хоол хийх юм бас их хүүхдүүдийн үед гэсэн их сонин сайхан байдаг шүү дээ тий. Харамсалтай хоол хийх цаг бол үнэхээр юм байдгүй. Ер нь бол хоолыг янз янзыг хийнэлтэ би бол гэхдээ яг үнэндээ бол одоо гэртээ хамгийн сүлд хизээ хоол хийж хөхтөдтэй өгснө бол та бодвол нэг 3 сарын өмнө нэг манай хүү намайг та нөгөө нэг шарсан нэгэн шарсан маха төмстөгөө хийж өгөөч гэдэг нэг гууж байгаа хэлсэн баг. За тэгэхээр манай өвдөлт хөтөлбөр манаас үзэж түндэ яг одоо гэдгийг нэртэйгээр хурж байгаа л да. Тэгэхээр ер нь яг одоо цагийг ашиглаж одоо цаг дээр амьдарч сэтгэхийн үн цэнийг ер нь хой хүн талаасаа та бүхэн юу гэж боддог вэ? Яг одоогоор цөмөр амьдрья гэдэг асуудал бол одоо Монголд бол өнөөдрийн одоо шилжилтийн хүн бүхэн дор бүрнээ нилээдэх хэмээг бодож ажиллаж хөдөлмөрлөх шаардлагатай байгаа үед бол ер нь бас их цохимжгүй байдэ гэдэг хүмүүс ярьдаг. Би тэрнтэй бас зарим талаараа санал нийлдэг боловч ихэнхдээ ер нь бол хүн нэг удаа амьдардаг. Маргааш тийм болно, нөгөөдөр тийм болно, 2 жилийн дараа би тэгж сайхан амьдрна гэдэг бол бас хайрам юм шиг санагтаад байдаг л та. Өнөөдөр хүн бол амьдрах ёстой.
Өнөөдрийнхөө амьдралыг аз жаргалаар дүүрэн бие биендээ урам хайр хайрлсан болвол одоо нэг нэгэ очиод түшээд авсан болвол байгаа юмаа бас бусадтайгаа хуваалцсан тийм үзэл суртал бол Монголд өнөөдөр залуучууд ялангуяа бас төдийлөн харагддгүй. Тэгэхээр өнөөдрийн амьдралын мөч болгон бол үнэтэй байдаг. Мөч болгоно хайрлж амьдрах хэвээр өнөөдөр гэхэд бид нар цөмөрөө хамтдаа сайхан танилцаад найз нөхдөд болоод ингээ гарч ийн. Тэгэхээр хүнд бол хамгийн үнэтэй нэг зүйл бол мэдээж хэрэг цаг хугацаа байдаг. Цаг хугацааг эргүүлэх боломжгүй байдаг. Тэгээд би нэг зүйлийг бол залуучуудаа ямагт ингээд сануулад яриад яваад байгаа. Би Монголын оюутны холбооны ерөнхийлөгч. Тэгээд нэг зүйлийг чамаас бас асуу. Өнөөдөр чинь хэдэн сарын хэдэн бэлээ? 1 сарын 21. Тэгээ 1 сарын 21 хэд дэх өдөр вэ? Хасаа өдөр. Бямгар гэсэн юм аа. Тэгэд хүмүүс бямгар дараагийн бямгар гэдэг байна. Тэрний дараа дахиад нэг бямгар байна. 12 гэдэг өдөр бол бас л байдаг өдөр. 1 сарын 12 гэдэг бол дараа жил дахиад нэг тохиолдно гэд боддог байхгүй. А гэхдээ яг өнөөдөр яг энэ сууж байгаа мөчийг цөмөрөө энэ амьдралдаа дахиж давтж чадахгүй. Ямар нэгэн байдлаар бид нэр аваа санамжид үлдээд эргээд ингээ хараад тэр үед ингэчдэг байж тэгчдэг байж гэж ингэж бодоод цагийг бол эргүүлэх боломжгүй болсон байдаг. Тэгэхээр 2012 оны 1-р сарын 21 гэдэг бол өөрөө дээрээс бидэнд бэлгэлдсэн байгаа асар том бэлэг гэдгээр нь хүмүүс яг одоо тэрнийг сайн бодоод ойлгоод авчихвал тухайн өдрөө би юу хийж өнгөрөх вэ? Хинтэй харьцах вэ? Ямар зүйлийг хийх вэ? Ямар ажил амжилт гаргах вэ? Ямар одоо уян хийх вэ? Ээжигээ яаж баярлуулах вэ? Эхнэрийгээ яаж байрлуулах вэ? Хүүхдүүдтэй юу зааж өгөх гэдэг байдлаар бол ингээд хандаад эхлвэл хүний амьдрал өөрөө их сайхан баян болоод эргээд дурсгаж ч гэсэн харамсах зүйлгүй нэг сайхан налгар тим амьдралыг хамтдаа ингээд цөмөрөө энэ 21-р зууны эхний хагаст амьдарч байгаа бид бол биеиндээ ингээд бэлэглээ туваалцаад хамтдаа явуулах боломжтой юм байна. Таны хувьд? Миний хувьд одоо гэдэг бол ер нь бол ялгаагүй л тийм. Тэгэхээр хүмүүс өнөөдрөө л амьдрах хэрэгтэй. Хит хол 10-20 жилийг одоо өөр дөр төсөөлөд авах бас тэмч утгатай зүйл шахалтай. Тэгээ өнөөдөр хүн юу хийж байна? Юу амжилт чадчихжээ? Тэрнээсээ одоо ямар үр ашиг нь авч чадчихжээ? Тэргээл сайхан мэдрэл өөрийн бололцооны хэмжээгээр нь хангаад за бусад ойр дотнд туслах, тэг нөхөрлөх энэ улсуудаа дэмжлэг үзүүлэх. Тэгэл одоо ойр дотны улсуудаа сайхан баяр баясгалантай байлгах. Юу хүсэж байна? Тэрийг одоо хийж өг. Тэ одоо буруу зүрх үзүүл хийгдэж яригдвал тэрийг зөв талаас нь ойлгох. Ерөөсөө нэг жирийн л хүний өдөр тутмын амьдрал та тий. Тэ өдөр тутмын амьдралаа сайхан амтрахаа амьдрал хин ч гэсэн сайхан амьдраад. За баярлалаа. Тэгээд цаг хугацаа гэдэг зүйл маань харагдсан юм шиг хурдан өнгөрдөг. Тэгээд надад бас нэг үг санаанд орж ирэл л да. Өнгөрсөн бол түүх, ирээдүй бол зориг. Яг одоо бол бурхны бэлэг болон ирдэг учраас яг энэ цаг мөчөдөөс манай үзэгчид халуун дулаан ярьцлага өрнүүлж хин хийж чадаж, хийж бүтээж байна. Хин гэр бүлдээ цаг зав гаргаж байна. Тэр хүн амжилтанд хүрдэг гэдгийг бас цогцсон чалтлаа тийм ээ яриандаа бид дурдлаа. Тэгээд та бүгдийн ажилдаа амжилт хүсье. Яг одоо өдрийн хөтөлбөртэйг хамт байсан хэрхэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Ирж буй 7 өдрийн энэ цагтаа бүгдээр хамтдаа уулзгаална. Баярлалаа. Ja.